цэн мэдээлэл тавигдсаа. За мэдээж ажлын хэсэг тайлан бүх юм байнга орондоо танилцуулна. За өнөөдөр нэгэнтээ явц хилдсэнтэй холбогдоод цаг алдалгүй 2-3 зүйл байгаа мөн гэж хараад байгаа. Нэгдүгээрт одоо энэ үлдэгдэл гэж яригадаг байгаа бутаг тэр шаардлагатай юмд нь нийлүүлэх асуудлын зөв зохицуулах тухай асуудал байгаа юм аа. Би бол тэр тэжээлийн үйлдвэрүүд юмнууд руу чиглүүлээд өгчих шаардлага байгаа юм уу гэдэг асуудал байгаа. За хоёр дахь хэлмээр байгаа зүйл бол энийг зээлийн асуудлыг бид нэг онцгой анхаарахгүй бол болохгүй болоод байна. 10-ийн 8-аас бид энэ жил тарайланчтай чиглүүлээд зээл олгоцсон. За авсангууд маань гайгүй байгаад байх шиг байна. Тэгэхээр нэг жилийн хугацаатай олгогдсон одоо өнөө зээлийн төлөлт болохгүй дээдэг нөгөө компаниуд борлуулалт юмнаас хамаарат бас энэ асуудал хүндрээд байгаа. Энүүнийг зөв арга замын олж зөв зохицуулах тухайн асуудал байна гэж. 2022 оны тарайлангийн зээлийг яг нийлбэр дүнгээр нь 100 тэрбум 150 тэрбум төгрөг гээд нэг орчихомгүй л байгаа. Би бол хүнсний ногоондоо тэдэн хувин, улаан буудайдаа тэдэн хувин, улаан буудай тотроо жижиг үйлдвэрлэгч нартаа тэдэн хувин, үлдсэн нь тэр том үйлдвэрлэгч нартаа гэж ингэж чиглэх зорилтод хөтөлбөр хэрэгжүүлэх маягтай ингэж чиглүүлэхгүй бол энэ бас нэг хэдхэн аж ахуй нэгжийн хүрээнд асуудал яригадаад яваад байгаа гэсэн ийм тов тодорхой мэдээлэл юмнууд яваад байна. Энүүнийг одоо бид эртхэн энэ яам холбогдох газруудаа чиглэлж засгийн газар Монгол банктайгаа хамтарч хэрэгжүүлсэн том хөтөлбөр шүү дээ. Тийм учраас засгийн газар банктайгаа хамтарч энэ одоо бодлогын чиглэл дээр зорилттой хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэх ерөнхий чиглэл юм аа тодорхой болгож тэр бүлэглэлэн бий болох ёстой болов уу гэсэн нэг ийм санаа байна гэж. За хоёр зүйл би тодруулж өгөх ёстой юм болов уу гэж ойлголоо. Нэгдүгээрт тэр тусгай хамгаалалттай газар нутгийн холбоотой юмыг өчигдөр аудитын 2022 оны гүйцэтгэлийн аудитын жагсаалтанд оруулсан. Тэр тусгай хамгаалалттай газар нутгийн дотор газар олголтын асуудал дээр ер нь ямар юм байгаа юм бэ гэж. Төрөө Батэрдэн гişүү ярилээ хөгжлийн банкны асуудлыг. Тэрийг бас биднээс ярьж байгаа ерөөсөө энэ баялаг бүтээгчдийг дэмжихэд их усүр бүрдүүлдэг тэр нэг чинь чухал байна. Тийм учраас энэ хөгжлийн банкны асуудал дээр нэг гүйцэтгэлийн аудит хийгээд хэчээ. Тэгж байж наадах чинь одоо зөв юмар нь ажилуулмаар байна. Энжилийн олгосон жол зээл юмнууд буцаад өрзөөл хаагдах юмруу татгадаад ороод ирдсэн юм уу гэдэг юмыг үзэж харъя гээд ийм тодорхой чиглэл болгоод аудитын одоо төлөвлөгөөнд оруулцсан гэдгийг одоо бас зөвд хэлэх ёстой юм байна гэж ингэж ойлголоо. За газар тариалангийн бүст явахаар тариаланчтаас олон санаа гарсан. Гэхдээ бид нэг талаас сонссон. Одоо малчтаа сонсох ёстой баха. Би тэгж ойлгож байгаа. Энэ хоёр салбарыг хоорондоо асуудал байгаа юм байна. Ойлгомжтой. Тэгвэл орон нутгийн төвшинд зохицуулах ёстой асуудлууд бас ч яг тийм илэг сэтгэл гаргаа зохицуулчих чад байгаа юм ховор юм билээ. Тийм учраас энэ орон нутгийн удирдлагууд энэ хоёр салбараан зөв авч явах энэ аж ахуй эрхлэгч нарынхаа хоорондын зөв уялдааг хангах талын асуудлыг тэргүй ээлжинд тэмтрэх ёстой юм биш байгаа даа гэж ингэж ойлгосон. Хэрвээ газар тариалангийн бүсээс бид энэ бэлчээрийн мал аж ахуйг гаргах ёстой асуудлаа зөв шийднэ гэвэл төрийн цогц бодлох хэрэгтэй болчиход байгаа. Эрчимцэн аж ахуйг энэ бүс нутагт хөгжүүлээ. Энэ бүс нутагт эрчимцэн аж ахуйгаа хөгжүүлэх төрийн бодлого дэмжлэг нь яг энэ лүгэн чиглэгдэх ёстой. Тэгж байж сая тэр газар тариалангийн бүс нутгаас мах экспортон гэдэг юм уу дотоодын нөөцийн мах бүрдүүлэлтийн асуудлыг дийлэнх хөвийг нь авч бүрдүүлж байж наад бүс нутгийн чинь тэр малын тоо толгой буурах. Тэгээд малын тоо толгоёо эрчимжүүлэх чиглэлд ажиллаж байгаа улсууд нь ямар тодорхой дүгнэлт гаргадаг юм байгаа юм. Тэр малын хөлийн татвар матурыг та нарыг нэмэх тухай л яриад байна. Магадгүй нэг талдаа зүв байж мэднэ, нөгөө талдаа эргэлзээтэй зүйл. Харин чанаржуулалтын асуудал, эрчимжүүлэлтийнх нь асуудал руу явсан малчдаа яаж тэглэлтийн зарчим барихын итэргээд ингээд бодлогын хувьд цогцоор нь харж ийж шийдэл хийхэр юмнууд бол их байна даа гэж л одоо ингэж харагдав.
нэг их зөв шийдэх ёстой юм байна гэж ингэж харсан гэдгийг хэлмээр байна. За тэгээ одоо өнөөдөр бол би байнгын хорооны тэмдэглэлд хурлын тэмдэглэлд зориулт тусгаа тэгээ байнгын хорооны даргаыг хүнс үдэ аж ахуйн хөнгө үйлдвэрийн яам руу тов тодорхой чиглэл өгөөд асуудлыг шийдвүүлэх юм бол тэр тарайланчтын талбай дээр байгаа тухай гэдэг юм өтрөмд байгаа тухай будааны үлдэгдлийг тэр зохих стандартын чиглүүлж бордуулгах асуудлыг шуурхай шийдэж дуусгах тухай асуудал байна. За хоёр дахь зүйл тэр зээлийн асуудал байгаа юм энийг анхаарах ёстой. Гурлийн үйлдвэрүүдэд зээл өгсөнөөр ч асуудал ч яг шийдэгдчихгүй. Би бол бас байдлын юмнуудыг сая юмыг хараад ирсэн. Харин наад зээл авсан гурлийн үйлдвэрүүдэд зээлээ юун зарцуулж юу гэдгийг нь тов тодорхой контрол хийхгүй бол тарайланчтаас нэг их стандарт хангаагүй будаа авахтач мөнгөө зарчих нь гэж байхгүй шүү. Наад төгтүүд чинь өөрөл зүйл чиглүүлэх баг. Тэгээ бид юм дэмжихээр